Бүлгийн дарга энэ 5 дахь асуудлаар хойшлуулаад дахиж хилцээ, энэ байнгын хороодоор хилцээ гэсэн. Тэгэхээр энэ хоёр асуудал хоорондоо яг холбоотой байгаа даахгүй. Хэрвээ дээдлийнх нь асуудлыг шийдэхгүйгээр 6 дугаар асуудлыг ярьж болохгүй байгаа юм аа. Газараас. Тийм учраас энийг бол завсрал гарах найшим зүгээр ингээд нэг сунгаад энэ хоёрыг иж бүрнээр цугт нь оруулаад ирчихвэл болохгүй юм дараа. Тэгэхгүй бол эн чинь нөгөөх 5 дугаар асуудал дараагийн удаа унчих юм бол энэ дараагийн асуудал ерөөс болохгүй болчиход байгаа юм аа. Тэгэхээр энийг нэгэнтэл энэ хоёр асуудлыг иж бүрнээр нь ярьчих уднаас энийг хойшлуулаад 6 дугаар 5 6 2 чи хоёулаа хилцэх хэсгийг ярьж байгаа л да. Тэгээ нэгдүгээр асуудлын хилцгийг нь хойшлуулсан юм чи 6 дугаар юу 5 дугаар асуудлыг хилцүүлэх нь хойшлуулсан юм 6 дугаар асуудлыг хилцүүлэх нь хойшлуулаад тэгээд өччих болохгүй мөн л гэсэн тийм саналтай. Өглөө тэгсэн. Зөвхөн завсарлагын талаар бүлгийн төлөөлж, бүлгийн дарга орлогч, за орлогч нь байхгүй бол орлогчийн орлогч үг хэлж болно. Тий. Орлогчийн орлогчд тийм горим байхгүй байна. За яах вэ? Одоо. Шудрагс эрхлийнхэн 3 хоногийн завсарлаг хүссэн үү? Хүссэн юм уу, үсэг юм уу? Та хоногийн завсарлаг чи өнгөрцөн уу юм гэж шүнэ. Одоо 3 хоногийн завсарлаг хүсч болно. Хүсвэл би өгье. За микрофон тэрэж тав гэж хэлээд. За бид шидрос сэвслэе юу 3 өдрөөр сунгаад авъя тэгэхгүй бол болохгүй. Өгөөч гэж гуйж байна. Хүсэж байна. За шидрос сэвслэлийн бүлэгт 3 өдрийн нэмэлт завсарлага өглөө. Дараагийн асуудал олон улсын гэрээний тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг эхлэе.